За бид явсаар хагаад машин авах гэдэг богдуулынхаа нэг оргилтыг хараад ирлээ. Тэгээд хол бидний үзүүлэх гэдэг санаа бол эх орн бол хүнээс их хөвгөн та өөрийгөө хайрлах. Эх орныгаа хайрлаж байна гэдэг энэ мэдрэмж бол өөрөөс чи их хэвээр учраас тэр өөрийгөө хэрхэн хөгжүүлэх, өөрийнхөө эрүүл мэндэд яаж авах, эрүүл мэнд саруулах ухаанд энэ зүйлийг яаж хэрэгжүүлэх вэ? Тэр оройтой баар саваар яваад тэгээд хагас сайн өглөө байнаас сэрч чаддаг таамт нь аваад гэдэг юм тийм үү? Энэ байгаа хүмүүсийн хэрэгт энд гарч ирсэн олон залууч өнөөдөр байсан. Тэрт босч агаараа босч уушхаж ирүүл гэж. Ингэснээрээ бас өөртөө тодорхой хэмжээгээр эх оронч байж чадчихаа. Баярлаа гэж хэлээ. Ингээд бусад хүмүүс ч гэсэнтэй хамтдаа уулан талах. Магадгүй уулан талах ч гэсэнтэй спортоор хичээж өглөө бас ингээд уриалж байна. Эрүүл амьдарцгаая. Долооног болгоны ах сайны өглөө ууланд гарахын тулд өглөө шууд галзаж байгаа шүү дээ. Энэ бол бас тодорхой бэлтгэл хэрэгтэй. Тэгэхээр одоо бидний манай залуучдын Васа ахын төсөөлтийг тэмдэглэхийг болж байгаа. Яг тэгэхээр ууланд гарахын тулд эрт амрах хэрэгтэй. Тэгээд ямар нэгэн харигсдуул хондорч юм уу те. Өөрийгөө зөв амрааж өглөөр дуусгах. Ууланд гарах ньхон хүн өөрийгөө бас нэг ч гэсэн алхмаар ялах. Ялан дийлж гарах хамгийн том хэлбэр байгаа. Энэ бол өөрөөсөө бас уулын хариуцлага ууланд гарахад одоо манайх шиг удаатай байгаа бол бас эрүүл мэнд сайжирна. Дээрээс нь хөдөлгөөний хомсдлыг багасгах. Энд одоо бас найз нөхдөөрөө гарч байгаа учраас хөдөлгөөний хэлбэр бол сайжрах. Бие нэгэ мэдлэх, бие нэгэ ойлгох. Энэ чинь хамтдаа гарч иж орилыг эзэлж байгаа. Хамтдаа зорилгоо биелүүлж байгаа. Маш олон давуу талуудтай. Хаснараа шашигдсан. Шашигдсан. Хөдөлгөөний класс эрүүл хоттой амьдрахын үндэс суурь асгал хөдөлгөөн юм аа. Эрүүл амьдарцгаая. За мэргэжлийн хуульчдын хувьд бидний хамгийн их санаа зовж байгаа зүйл бол гэмт хэргийн гаралтай асуудал. Тугая эдийн засгийн хямралтай бидний бүхий л санхүүс хямарч. Энэ оюун санаа нь бас оюун санаа иргэдийн оюун санааг нөлөөлсөн учраас энэ гэмт хэргийн гаралт нөлөөж их хэсэг. Тэр агтны сектор чи маркетинг сектороос үүдсэн олон янзын гэмт хэрэг гарч байгаа. Учраас ер нь оройн цагаар гадуур явах, өглөө эрт босч өөрийгөө хөгжүүлэх. Ийм зүйлд цаг зав зориулаад сайн зааж байна. Эрүүл амьдарцгаая.